За, юу байцгаана даа, guys? Би өнөөдрийн бичлэг дээр одоо удахгүй төрсөн өдөр маань удах гэж байгаа болохоор нэг аймар гоё хутганы комбо авъя гэж бодсон юм. Яг ямар хутганы комбо вэ гэхээр нэг ийм хутганы комбо. Одоо хутганы скинууд ийм хоёр гард барьдаг нэг ийм хутга байдаг байхгүй юу? Энэ хутга нь яг энэ скин. Энэ скинууд аймар хөөрхөн скин бид. Та нар тэгээ энэ дээр хос байдаг гэхээр нэг ийм байдаг байхгүй юу? Бүр яг гоё тийм төгс зогцдог. А энэ. Тэр ягаан ногоонтой байсан, энэ бас ягаан ногоотой. Бүр аймар гоё зогцож байгаа. Тэгээд энэ хоёр хутганы комбог одоо аван зөө. Тэгээд одоо зарим хүмүүс миний төрсөн өдрийг хэдэн сарын хэдэнд гэж бодож байгаа. Тэгээд 4 сарын 10-нд байгаа. Тэгээд 4 сарын 10-нд миний төрсөн өдөр. Тийм болохоор би одоо төрсөн өдрөөрөө одоо яг тэр нь ер нь одоо 1800 код болж байгаа. Би төрсөн өдрөөрөө 1700 код цэгдэнэ. Тийм болохоор одоо энэ Glock skin-ийг тавиад тэгээ та нарын хэн нэг нь Glock skin-ийг авч тусгаадаач гэж байгаа. Одоо тэгээд яаж энэ skin-ийг авах гэхээр одоо саяныхоо 878 гэж байгаа. Тэгээд 878 гэж хичээд доошо бүр ингэж гүйтгэнэ. Би сая 125-аар яатсан. Тэгээ бүр доошоо байгаа гэсэн үг. За одоо ингэ бүр хайна. Гэхдээ нэг удахгүй. Хэрвээ миний Glock skin-ийг аваад намайг 1080 голд дуудах юм бол би тэр хүнд одоо 4 сараа нэг гив зохионо. Тэр гив дээр одоо ер нь бидэг өгнө. Яг ямар бидэг вэ гэдэг нь нууц. За одоо 125 дээр ирчтэй. 125 код. Одоо ингээд доош яваад ингээд зурагнууд харагдчихж байгаа. Хэрвээ та нар яах юм шууд датагаа уншуулж байгаад орж ирсэн. Датагаа яг 100% уншуулаад яах юм бол энд 125 14 за байж өөр хүн бас 110 125 10 114 хий. За тэгвэл энийг одоо түр бодиод нь бодооч. За тэгээд одоо би 125 99-ээр тавьчих. За одоо 125 125 99 тавихаар за одоо энд ингээд яг тийм юу байхгүй юм заяа. За энэ доор байна. Тэгэхээр доор байгаа гэхээр чи минийх энэ дээр нь байгаа шүү заяа. Битгий доод одоо нөхчөөрэй. Тэгээ 100 уншуулаад яг миний зурагт гарч ирэх хэвээр. Яг ийм зурагтай хүнд нь өгнө шүү. Тэгээд та нар лайк забаа дараад үзээрэй. Одоо бидэг өгнө гэдэг нь одоо нууц.